AOM микрофоныг сүлжээг нь тохируулж сурцгаая. За, харах юм бол энэ талын mic 54 дээр, энэ талын mic 7 дээр. За, энийг хэд дээр аваачих вэ? Тэгэхээр та бүхэн энэ дээрээс нь харж агаад 30 61 11 50 20 41 гэх зэрэгээр сувгийг нь хоёр mic нийхаа сувгийг тааруулах нь байна. За, энийг 11 50 дээр тохируулцгаая. Тохируулахын тулд set дээр удаан дарна. Дарангууд энэ сүлжээнийг анивчиж байгаа. Энийг 50 дээр аваачлаа. За, set дээр дахиад нэг дарна. Дахиад нэг дарсныхаа дараагаар микрофоноо авчираад асаагаад AI гэдэг рүү ойртуулна. Болонгууд энэ 50 болж байгаа. 454 байсан шүү дээ. За, одоо ингээд асаагаад 50 болж байгаа. За, нөгөө талыг нь 11 дээр авчирна. За, тэгэхийн тулд мөн ялгаа авахгүй set дээр удаан дараад энэ анивчиж эхлэнгүүд нь тийшээ 11 дээр авчирна. 11 дээр авчирна, дараа set дээр application дараад F гэдэг Google хэлэнгүүд нь асаалаа, ойртууллаа. Энэ 11 болсон. За, ингээд болох юм. Хүмүүс мань нөгөө нэг хэлээд байдаг шүү дээ. Нөгөө өрөөний микрофон энэ өрөөнд дугаарад байна. Нэг номерын микрофон хоёр номерын өрөөнд дугаарад байна гэдэг нь энэ микрофонуудыг хооронд нь хольж цэнэглээд сүлжээнүүд нь хоорондоо холбогдсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр mic нүүдийг хараад, энэ станцуудыг хараад, энэ mic нүүдээ асааж үзээд, сүлжээнүүд нь яг өөр өөрсдийн хооронд харуулад болж игэл энэ цэнэглэгчийг холихгүйгээр яг өөр өөрсдийнх нь цэнэглэгчэндээ цэнэглэл зүгээр шүү заа. За, ингээд AOM микрофоныг хэрхэн сүлжээд харуулах талаар ажиглаа. Амжилт.